Сонгинохайрхан нэгдсэн эмнэлгийн 18 тасаг албадын нийлд 35, манайх өнөөдөр нийтдээ 150 мод албан хаагчид маань тарьж байна. Тэгээд цагдаа толгой ар талын хэсгийг ерөнхийдөө манай ажилчид ингээд тарьж арчилгаа үйлчилгээг ингээд эхэлж байна. Цаашдаа бол энэ модоо арчилж тордоод ингээ ургуулад сайхан байгаль ээлтэй ногоон байгууламжийн төлөө ерөнхийлөгчийн зарласан хүрээний доор тэрбум мод хөдөлгөөнд ингээ сайхан нэгдээд оролцоод явж байна. За, манай компани өнөөдөр энэ Сонгинохайрхан дүүргийн тамын газар цацрагаас ингээд зохион байгуулж байгаа бүх нийтийн мод тарих өдөр энэ Хайрханыхаа цагдаа толгой дээр одоо энэ мод тарих үйл ажиллагаанд оролцож байна. За, манайхаас одоо 22 хүний бүрэлдэхүүнтэй усны машин, бусад ачааны багаж хэрэгсэлтэйгээ ингээд оролцож байна. Сайхан үйл ажиллагаанд одоо манай хамт олон оролцож байна. Өнөөдөр бид бүхэн Сонгинохайрхан дүүргийн Ахмадын хорооноос 43 хорооны Ахмадын зөвлөлийн дарга нар бие бүрэлдэхүүнээрээ 43-уулаа ирээд бид бүхэн мод тарьж байна. А мод тарина гэдэг бол нэг хүнд нас нэмнэ буяны ажил те, бид бүхэн энийг тэгээд сэтгэлээрээ бүгдээрээ ирээд энэ сайхан газар ирж мод тарьж байгаадаа сэтгэл таатай байна. За, ингээд цаашдаа ч гэсэндээ манайхан хашаа хороондоо боломжоороо ногоон байгууламжийг нэмэгдүүлэхийн төлөө дор бүрнээ уриалахыг хүсэж байна.